тавцсан нэмдэг үзэж байна. Гурван талт хорооноос төрийн албан авчдын цалинг нэмэх шийдвэр гаргасан. Шийдвэрийн сарын 1-ээс хэрэгжих ёстой байсан ч засгийн газрын хуралдаанаар эцэлэн батлаагүйгээс тодорхойгүй хугацаагаар хойшлогдсон. Цалингийн нэмэгдлээ хүлээсэн иргэдийн төвчээр барагдаж засгийн газрыг гурван талт хилцээрийн шийдвэрийг батлахыг сануулж, за үгүй бол ажил хаялт зарлана гэдгээ мэдгдлээ. Гурван талт хэлцээрээр төрийн албан хаагчдын цалинг 3 үе шаттайгаар нэмнэ. Энэ сарын 1-ээс төрийн үйлчлэгний албан хаагчдын цалин нэмэгдэх бол 7-р сарын 1-ээс төрийн тусгаагийнхан 9-р сард төрийн захиргааныхны цалин нэмэгдүүлэхэд тусгасан. Гэвч энэ шийдвэр төлөвлөгд хугацаанаас хойшлогдох болж байгаад Монголын үйл төрчний эвлийн холбооныхан гомдлолтой байна. Энэ сараас эхлэн төрийн үйлчлэгний албан хаагчдын цалинг нэмэгдүүлэхгүй бол шүүхэд хандна гэдгээ хэллээ. Монголын үйл төрчний эвлийн холбооноос засгийн газрыг одоо хэлцээрээр хүлээсэн үүргээ биелүүлээчээ. Хэрвээ биелүүлж чадахгүй бол Монголын үйл төрчний эвлийн холбооноос энэ хөдөлмөрийн тухай хуулийн 115-1-ийн дагуу хамтын маргааныг одоо дэгдээх ийм нөхцөл байдал үүслэх шүү гэдгийг урьдчилж бид нар хэлж байгаа. Тэгэхээр хамтын маргаан гэдэг бол үйл төрчний эвлүүд одоо энэ хэлцээрээр хүлээсэн үүргээ биелүүлээгүй засгийн газрыг шүүхэд өгнө гэсэн. Шүүхээр энэ асуудал эцэлэн шийдэгдэнэ. Манай улсад 180 мянгаар төрийн албан хаагч байдаг. Тэдний цалинг нэмэгдүүлэхэд улсын төсөвт 90 тэрбум төгрөг тусгасан гэдгийг Монголын үйл төрчний эвлэлийн холбооноос хэлж байна. Гэвч үндсэн цалингаа тавьж чадахгүй байгаа энэ цаг үед нэмэгдэл олох шийдвэр батлагдаж чадахгүй гэсэн эргэлзээ төрийн албан хаагчдад бий. Энэ тал дээр Монголын үйл төрчний эвлийн холбооноос дараах тайлбарыг өглөө. Хүнд дэндүү хүнд хэрэгжүүлэх болцоо байхгүй байгаа бол энийг олон нийтэд зарлах хэрэгтэй. Энийг л одоо Монголын үйл төрчний эвлийн холбоо санал тавьж байгаа. Хэрвээ энэ дээр нь одоо цалин нэмэгдүүлэх энэ хөрөнгө их үсрэнд баталгаатай байгаа бол энийг цаг алдахгүй одоо засгийн газрын хуралдаанаараа шийдвэрлээд олон нийтэд энэ асуудлыг нь одоо хүлээлтийг нь тайлах ёстой. Цалингийн нэмэгдлийг тодорхой хуваар иш мөнгөн дүнгээр нэмэгдүүлнэ. Ингэснээр их цалинтай нь илүү нэмэгдэж, бага цалинтай нь дутуу нэмэгдэх зүйл байхгүй болно. Бага цалинтай хүмүүсийн цалин боломжийн хэмжээнд хүрэх бол өндөр цалинтай хүмүүсийн цалин 10 хүртэлх хуваар өснө. Гэхдээ мөнгөн дүнг нууцлж байна. Өнөөдөр өдөөс өмнө Монгол Ньюс мэдээллийн төвдөр Монголын үйл төрчний эвлийн холбооны ерөнхийлөгч Амглан Баатар, эрүүл мэндийн боловсрол шинжилгээ ухааны ажилчдын үйл төрчний эвлийн холбооны тэргүүнүүд хамтран мэдээл хэллээ. Энэ сарын 1-ээс эхлэн төрийн үйлчлэгний албан хаагчдын цалин нэмэх ёстой. За гэсэн ч өнөөдөр их хүртэл засгийн газар гурван талт хилцээрэг эцэлэн батлаагүй байгааг эсэргүүцч байгаа маа. Хэрвээ ойрын хугацаанд буюу энэ 7 өнөрт за дээрх шийдвэрийг баталгаажуулахгүй бол за ажил хаялт зарлаж эсэргүүцлээ илэрхийлэхэ мэдгдлээ. Тэгэхээр үзэгчтэй манай сэтгүүл чишг жаргал үзэгч та бүхэн за Монголын үйл төрчний эвлийн холбооноос мэдгдсэн мэдээллийг бол бас та бүхэн тайлбарлан хүргэлээ. Харин одоо үзэгч та бүхэнд сар бүрийнхээ бас цалин тэтгэврийг бас олгоход бас хүндрэл үүсэж байгаа талаар бол сүүлийн үед мэдээлэл цацагдах болсон. За энэ мэдээлэлд бол бид бүхэн сангийн сайдаас бол тодруулга авсан. За сангийн сайдын өгсөн мэдээлэлээр бол сүүлийн үед бол эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдалтай уялдуулаад бол төсөвд бол хүндрэл үүсэж байгаа. Яг үүнтэй уялдуулаад бол цалин тэтгэврийг бол цаашид нэмэх боломж бол байхгүй. За шинэ бүтээн байгуулалтыг бол иглүүлэх боломжгүй гэсэн мэдээлэл өгч байна. За харин энэ цалин тэтгэврийг бол энэ сар бүрийн тогтмол энэ цалин тэтгэврийг олоход бол хүндрэлт үүс байгаа юу гэдэг дээр бол бас тайлбар өгсөн байгаа. За үүнийг одоо үзэгч та бүхэнд хүргэе. За сангийн сайд Эрдэнэт дараах тайлбарыг өгсөн байгаа. Өнөөдөр орлогын төлөвлөгөө 87.8% гүйцэтгэлтэй явж байгаа тохиолдолд цалин тэтгэврээ тавьж чадахгүй нөхцөл байдал үүсэх нь гэж хэлэх ямар ч аргагүй болцоогүй шүү дээ, тийм ээ. Яг хөө эдийн засгийн нөхцөл байдал жоохон хүндрэлтэй байгаатай холбогдуулаад өнөөдөр бол хөрөнгө оруулалтын санхүүжилтүүд бол гаргаж чадахгүй байгаа шүү дээ. Энэ бол бодит үнэн. Тэгэхээр цалин тэтгэврийг бол ямар ч тохиолдолд бол гаргаад явж байгаа. Улсын төсвийн 60% цалин тэтгэвэр халамжийн зардал байдаг. За 2015 оны төсвийг тодотгоно гэхээр энэ гурван зарлаас танхаас өөр аргагүй болно гэдэг тайлбарыг сангийн сайд өгч байгаа маа. Зар төсвийн зардлаа бууруулах асуудал ярихаар л эргээд одоо энэ цалин тэтгэвэр нийгмийн халамжийн чиглэлийн зардал руу орохоос өөр аргагүй нөхцөл байдалтай болчиход байдаг. Тийм учраас цаашдаа бол бас энэ чиглэл дээр тодорхой арга хэмжээнүүдийг бол авч хэрэгжүүлнэ гэсэн бодолтой байгаа. За нэг сарын хувьд бол за цалин тэтгэвэр тэтгэмжинд гэх мэтлэн одоо эртгээр зардлуудад нийлээд нийтд нэг 250-60 орчим тэрбум төгрөгийн зардал гардаг. За хэдийгээр төсөв батлагдаа цалин тэтгэвэр нэмэхээр тодорхой мөнгө төсөвлсөн боловч тэрхүү тоон зөвхөн цаасан дээр байгаа гэдгийг учирлаж байна. За улсын хитэмчинд төвлөрсөн мөнгө байхгүй гэдгийг л сангийн сайдын тайлбар тодтогдож байгаамаа. Тодорхой мэдээлэл бидэнд хүргэсэн сэтгүүлч Гшиг Жаргал Батгш.